хорооны 100 гаруй залуу үеийн төлөөлөлд оролцож, Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт залуусыг ажлын байраар хангах, сурч боловсрох нөхцөл боломжийг дэмжсэн сайн хөтөлбөр болсныг онцоллоо. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр боловсролын зээлийн сан шинээр байгуулж, оюутан залуус сургалтын төлбөрөө зээлээр төлж, сургаалаа төгсний дараа ажил эрхлэх явцдаа эргүүлэн төлөх боломжийг оюутан залууст олгосноор давуу талтай болсон юм. На залуучуудын өмнө бол хамгийн том тулгамдж байгаа асуудлын нэг нь ерөөсө ажлын байр байгаа. Сургуулаа төгссөн, за мөн мэрэгжлийн эзэмшсэн гэтэл өнөөдөр ажлын байр байхгүй дээр бас сэтгэл одоо гондохон байна. За тэгээд хэлж байгаа Монгол Ардын намыг дэмжиж байна. Ажлын байрыг бий болгож өгөөч. Өнөөдөр эдийн засгийн хямралаас гаргаж өгөөч. Энэ хүүхдэн нүрд одоо ингээд юм өвчтэй байна. Энэ эрүүл мэндийн асуудлыг хамтдаа шийдэж өгөөч гэж ярьж байна. Улсын хурлын 75 дугаар тойрогт нэр дэвшигч Батбаярын Ундармаа тус тойрогт хамт өрсөлдөж байгаа нэр дэвшигчтэй шударга өрсөлдөгийг мөн уриалсан юм а. Тийм учраас би одоо төгсгөлийн шатндаа ингээд орж байгаа нь сурталчилгаа манд дуусгадаг чинь өрсөлдөж байгаа бүх нэр дэвшигчтэй шударгаар өрсөлдөж чээ гэж одоо уриалхыг хүсэж байна.